За ажил олгогч эзэдийн нэгдсэн холбооны зүгээс нийт хөдөлмөр эрхлэгчдийн аюулгүй ажиллагаа нийгмийн байдал эрх ашигт нийцүүлэн ажиллах чиглэлээр төрийн өмчит Эрдэнэс 5 толгой болон Мон Атом компаниудтай санамж бичигт гар үсэг зурлаа. Тэгэхээр өнөөдөр бол бид нар энэ одоо төрийн өмчтөд томоохон ажил олгогч компаниуд болж байгаа Мон Атом, Эрдэнэс 5 толгой компаниудтай бол хамтын ажиллагааны гэрээ зурлаа. Энэ хамтын ажиллагааны гэрээний хүрээнд бол бид нар нэгдүгээр энэ компанид одоо байгаа ажил хийж байгаа энэ ажил олгогч төрийн өмчтөд ажил олгогчдыг бид дэмжиж, хоёрдугаар энэ компаниуд нийгмийн түншлэл хөдөлмөрийн харилцааны асуудлыг бол яг хуулийн хүрээнд явуулахад нь яг мэргэжлийн туслалцаа дэмжлэг үзүүлээ. Энэ компаниуд дээр нийгмийн хариуцлагын болоод аюулгүй ажиллагаа за тэгээд одоо чанарын олон улсын стандартууд нэвтрүүлэхэд бид хамтарч ажиллая. Дээр нь бол одоо үйлдвэрчний хэвлэл бусад байгууллагатай эдгээр хамтын гэрээ хэлэлцээрийг чанартай хийхэд нь мэргэжлийн зүгээс туслалцаа үзүүлээ. Удирдамж өгье гэсэн ийм бодол байр суурьтайгаар бид нар 6 чиглэлтэй хамтын ажиллагааны гэрээ хийлээ. Энэ одоо гэрээ бол одоо бас нэлээд үр дүнтэй чухал гэрээ гэж ингэж бодож байна. Гэрээгээ хэрэгжүүлэхэд бол бид одоо ойрын үед хамтын ажиллагааны төлөвөө гаргаад ингээ хамтарч ажиллана гэсэн юм бодолтой байна. Харин Эрдэнэс 5 толгой болон Мон Атом компаниудын хувьд за энэхүү санамж бичигт их ач холбогдол өгч ажиллагаа мэдэгдэж байсан юм. За өнөөдөр хөдөлмөр эрхлэгч иргэдийн маань нийгмийн байдал хийгээд хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа эрх ашиг зарим тохиолдолд зөрчигдөж хил ам дагуулсаар ирсэн. Тэгвэл энэхүү санамж бичигт гар үсэг зурснаар харилцан үүрэг хүлээж хамтарч ажиллагаа мэдэгдэж байлаа. За Эрдэнэс 5 толгой компани Монголын ажил олгогч эзэдийн холбоо хамтраад за Эрдэнэс 5 толгой компани нийгмийн хариуцлагыг бэхжүүлэх, цаашлаад ажилтан ажил олгогч хоорондын үйл ажиллагааг хуулийн дагуу, дүрм журмын дагуу зохион байгуулалт хамтран ажиллах үндсэн зорилготойгоор энэ санамжийг байгууллаа. За мөн түүнчлэн ажил олгогч эзэдийн холбооны зүгээс Эрдэнэс 5 толгой компани одоо ажилчид болон удирдлагуудын одоо зөв төвшөнд бол үйл ажиллагаагаа зохион байгуулахад мэрэгжил арга зүйн зөвлөгөө өгөх, ажилтнуудыг мэрэгшүүлэх, тэдийг сургах чиглэлээр бол гадаад дотоодын одоо сургууль сургах чиглэлээр бол хамтран ажиллахаар өнөөдөр санамжийг бол агуулга нь тодорхойлогдож байгаа. Тэгээд энэ санамжийг талууд хамтран хэрэгжүүлэх үйл ажиллагааг одоо ажил олгогчдын эзэдийн холбооны зүгээс одоо ажил олгогч компаниудын үйл ажиллагааг дэмжих, тэдгээр үйл ажиллагааг олон нийтэд зөвөр зөрчлөн таниулахад одоо өнөөдрийн үйл ажиллагаа хамтран ажиллагаа чиглэгдэх юм байна. Монголын ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоо төрийн өмчт Мон Атом компаниос харилцаа болгосон санамжийг зурлаа. Энэ санамжгаараа бид бүхэн төр хувийн хвшлийн одоо хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх тэр дундаа бид бүхэн энэ олон улсын хөдөлмөрийн аюулгүй байдал тэр дундаа олон улсын стандартуудыг нийлүүлэх тал дээр бид нар хамтарч ажиллагаар тохиролцож байгаа. Яагаад тэгэхээр бол энэ бид бүгдийн хийж байгаа салбар одоо манай төрийн өмчт Мон Атом компани хийж байгаа салбар бол олон стандарт норматив шаардлагыг бүрдүүлж хийж эрх зүйн орчинд бүрддэг тийм салбар байгаа. Тийм учраас энэ салбарыг бүрдүүлэх тал дээр бид бүхэн энэ ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоотой хамтарч ажиллагаар тийм тохиролцож байгаа. Энэ жишгээр үйлдвэрчний хэвлэлийн байгууллагууд болоод аж ахуйн нэгж компаниудын хооронд харилцан санамж бичгийг байгуулснаар хөдөлмөрчдийн эрх ашигын төлөө зөрчилгүй үйл ажиллагаа явагдахад тус нэмэр болох байх гэдгийг холбогд хүмүүс нь харж байсан юм. За харилцан бие биедээ шаардлага тавьж үүргээ хүлээнэ гэдэг нь ажил урагштай явах нэр юм уу гэсэн тамгийг тэнд цугласан олон дүгнэж ярилцж байсныг энд дурдъя.